хатан бол дарийн сүрэн гэдэг нэртэй юм хатан байна. За энэ хатан бол өөрийнхөө булцгар царай бумбгар би одоо тэнэг дүүхэн төрх тийм ээ. Одоо тэр инеж байгаа нь унтчихээн удаа гэмээр игдүүдээ царайгаараа тэр үеийн халахын иргэдийн зүрх сэтгэлийн бүр байлтан дагуулж чадчихсан юм хатан байна. За бас нэг жишээ хэлэхэд энэ дээдлийн энэ зургийг та бүхэндээ үзүүлэх л да. Монголын одоо олноо өндөр гонгор гэмээ алдаршсан тийм ээ. Гонгорын зургийг та бүхэн харж байна. За өндөр гонгор маань 1820 оны ихэнх үед сайн уян хотгийн далай чонхор вангийн хошуу буюу одоогор бол Хөвсгөл аймгийн Жаргалан цуманд мэндэлсэн юм хүн байгаа. За Монголд одоо судлаач Эрдэмтэн Америк нэгдсэн улсаас ирсэн Эндрюс гэдэг хүн бол одоо энэ зургийг авсан байгаа юм л да. Тэр үед авсан. 1820 оны үед одоо 100 хэдэн жил өнгөрсөн байх шүү дээ хүмүүс. Тэгээд энэ авч явахдаа түүний одоо метрэлж үзсэн 2 м 36 см дэлхийн хамгийн өндөр хүн байна гэж тэр үедээ тэмдэглэгдэж байсан байгаа. Харин урд талд нь зогсож байгаа энэ хүний одоо нэр нь одоогор тогтоогдоо үе баяр хүн байгаа. За бас нэг зургийг одоо сонирхоолоход энэ талд байгаа энэ бөхчүүдийн зураг байна аа энэ сайхан. Энэ бол нэг хүний одоо авсан ийм сайхан баримттай түүхэн одоо өвөгдөөсөөс хадгалж ирсэн энэ ардын хүчлээс өмнөх үеийн энэ бөхчүүдийн энэ зураг байна. Одоо над төгс юм байгаа. За энэ зураг бол одоо тэр үеийн авар гарсан заанууд маань одоо ингэж авхуулсан зураг гэж байгаамаа. Тэр үеийн бөхчүүд бол нэлээд туранхай, хурдан шалмгаа хөдөлгөөнтэй. Харин орчин үеийн зургийг одоо бөхчүүдийн зургийг таа бүхэнд үзүүлэхэд орчин үед бол яадаг болсон байна вэ гэхлээр юу нь өөрчлөгдсөн байна вэ гэхлээр өөрийн биеийн жим болоод өөрийн биеийн одоо маасанда манай Монголын бөхчүүд маань төлхөө анхаарлаа тавьдаг болсон юм уу гэсэн түүхийг бас энд бас хөөрхөн өгүүлээд байгаа аахгүй юу. За ийм л нэг үзэгсэлэн гаргасан юм та өшөө таа бүхэн үрэлцэн ирээд бас миний зургийг авахын байвал авч ноо үзэгчтэй тийм ээ тийм ийм байна. Аа үнэхээр сонирхолтой маш сайхан зургнууд болсон байна аа. Тэгээд энэ дээр нэг зүйлийг хэлэхэд хэрвээ энэ зургнуудыг авах хүсэлтэй хүн байх юм бол манай студиуд бас UBS дээр хандаж болноо. Энэ залуучууд би та нартаас өөрөө бэлтгэсэн мэдээг өгүүлмээр байна. Энэ маань миний бэлтгэсэн мэдээ юу вэ гэхээр нэгэн баатарлаг ирэх тухай гана. За тань баяр хүргэе. За зүгээр хэвчээ. Идэгч үдээс очтой эзэггүй байлгүй айлхгүй. Тэгээд гашаа зүгээр даваад арсан нэг нөхөө чи яг байранда уяатай байж байгаа чи. Яс сэмхэн гүж ороод би чи мөн хатаж байж байгаа хэрэгтэй патг онгоолгоо тэр ороод би чи ажиллах эхэллээ тэ. Аа юмнуудаа цоглуулаа лаваа лонглаа тэгээд ингэж очиж юу юу хин шиг үнэтэй явчлаа. Би чи хэдэд тамиг татчихдаг зөвгөө би чи ийм чи зүрхээ идэв чи яагаад би тамиг татаад одоо энд цаг унгаагаад гал тавьж байгаа сандра. Тэт тоожаа. Тэт өгсөн чи хөх баруу хаяалаас тест. Юу юу гэж хуурам оч айгүй уртаас юм байна тест. Дүрсгээд гал тасаад малзал утаа унаар гэж най байхгүй. Хөө авах юм байхгүй. Тэт өгөлөж одоо за за ямар ч юм гоо юмхоо аваад гарыг гэсэн чил орон дээр нэг жоогаар часгээл үйллээ. За та үе юу хүүхэд иднэд байдгүй л гэж бодоод за би 50,000 айга авчрахгүй айлс өдөр муу 5 настай хүүхдээ ахгүйгээд шокд орчихооч тий. За тэрөө 50,000 айга аваад гарах юм бол идэгч отор улам өрөө баллсан байна. Намайг сүлд баллаач тий. За ясиг ясиг тий. Танаас хүн чанар зулгаадаг юм байна. 1,000 айга авах юм 5 настай хүүхдээ аваад гараад ичих юм чи. Ста аймар юм бэ. Харин тэр гараад чи энэ авиа хайлт чи хэдийн амир мэдсэн бүгд гараад гэсэн. Баяр хүргэе баяр хүргэе. Бом баяр. Тэгс гар камаа зурдаа ирлээ. Одоо яаж онтрах гэж байна одоо. Тэ ямар ч би муу юм ухаан юм яаж ч дандаа цаваад байгаа юм бохгүй. Тэ чихний халууцуулдаг. Одоо би шинжлэрийн баярын өдрүүдээр одоо сайн сайхан юм яаж одоо ээжгээ одоо баярлуулчих. Амир их баяртай. Ээжтэй одоо шинжлэрийн мэд хэрэгээ тийм ээ. За баярлалаа. Таны ч гэсэн бас төр засаг маань харж байгаа бох тийм ээ. Одоо манай ард иргэд маань бас ямар мундаг зүйл хийсник одоо харж байгаа хаа гэж бодож байна. Хүүхдүүдээр яаж энэ утаанаас гарч ирсэн гэж байна. Хүүхд ба аа гэж би ч бас зүгээр амирийг миний хавлыг тагч хийсэн даваа давх байгаад энэ хачиж байгаа ч биш та амир давх байгаад энэ хачиж байгаа ч биш та амир. Тэгэл хүүхдээ аваад гараад ирлээ шүү дээ. Одоо хүүхдийн би юм байх. Сайнхан имлэг ирэл аваад явсан шүү дээ. Тийм шүү дээ. Гоё шүү дээ. За хүүхдийн ээж аваа бас танд бас маш их баярлаж байгаа. Хөө баярлах байх. Одоо надад цагаар шагнараа. Аа тэгээд ахгүй дээ. Одоо би орж одоо гал гаванд нь гад галаас намтралцлаа. Яат тий. Эй, за та юу гэж хэлмээр юм бэ? Ирэх юмд үзэгчтэй. Яста нөгөө зүудээ ярих чигээ толгойгоо ярьчлаа гэсэн шиг. Би өөрөө бүр авчих та бүр өөрөө бүр шок болсон юм чинь. За тэгэхээр тэгвэл чи. Үе. Гэхдээ бас энэ хүний энэ ажлаа буянтай үйл явдлыг бол бас магтахгүй байхын аргагүй. Шинэ он шинэ жил гарч байна тийм ээ. Ийм шахан үйлдэл хийсэн одоо залуудаа баяр хүргэе. За тэгээд за байж. За ингээд одоо цагдаагийн байгууллага нь өөрөөсөө хэрхэн шагнана уу, хэрхэн шийдгэнэ үү? Өөрөөсөө уучраа олцгоо. Бид бол мэдээ ийм дамжууллаа тийм ээ.
За ингэ дараагийн мэдээ шинэ он шинэ жил гарч байгаадаа холбогдуулаад би нэг мэдээ бэлтгэсэн. За энэ бол одоо насаараа өвлөө өгний ажлыг хийсэн. Одоогор бол гэртээ пенсиндээ суусан ийм өвөтэй уулзаж ярилцсан юм а. Энэ ярилцлагыг хамтдаа сонирхъё. За тэгээ. За сайн байна уу? Юу хийж сууна та? Юм идээгүй юм хийгээ сууж байна. Харин тийм ээ өвөө юу хийж сууж байна та? Билэг билдэ сууж байна. Хүүхдүүдэд билэг өгөх гээд. Аа зөө. Манай UBS телевизээс таныг бас олон жил олон хүүхдэд бас билэг өгжсэнд нь талархаад хүндэтгээ танд манай телевизийн хамт олноос энэ билгийг өгөх гэж ирлээ. За энийг танд өгье. За одоо UBS телевизэд билэг өгөх байхгүй дээ билэг одоо. Биш та буруу ойлгосон байна. UBS телевизийн манай хамт олон танд энэ билгийг өгөөрэ гэсэн юм аа. Ой наа ди буруу дуулж байна. Харин тийм байна. За тэгээд өвөө ямар гоё юм бэ? Өвөө та их олон жил покай юу? Тийм ээ ундаа. Энэ мон гоё ундаа шүү. Та тэгээд нөө билэг өгж явахдаа тохиолдож исэн хөвгтөө явдлуудаасаа яриад өгөөч ээ. Хөгтэй юм их басу. За, юу болсон? Оо, хөгий юм уу та их таарс. За. Оо, тэгэл одоо нэг айл руу ороод залууч өвлөө өвгөн байж. Одоо айл руу ороод л бэлэг өгөөл хүүхдийн бариад үнсгэн. Нөгөө муу залуучууд нь хөгий юм уу өвгөн бай гэж барьж болдоо одоо. Нүдтэй зүуд болчихсон үе би. За, ойлголоо өө. Тэгэл та ер нь хаагур ер нь ямар хүмүүст бэлэг өгжсэн таныг сонсох нь их олон хамаа намаагүй цохин муу дураахгүй ерөөсө барьж аваад цотн ерөөсө хүнийг биш өвөө битгий хартаад байгаа би зүгээр бэлэг өгөөд гарыг гэдэл намайг барьж аваад аа чи сахлаа авчаад дараа хаана очиулдах нүг биш өвөө энэ чи миний чек сахал байхгүй юу таа өвөө та буруу сонсоод байна аа буруу юм болоогүй тийм ерөөсө буруу зүрх юм болоогүй бэлэг өгөөд л гарах гэсэн ингүүл эгнэртэг Тэр чи надад буруу миний буруу гэж юу байдгийг юм би бэлэг өгөөд л гарах гэсэн болохоос ямар эмгтээтэй тэр айл ихнэрийг ямар өмөлт гэсэн би ямар өвөө тэр тухайга яриад хэрэггүй та телевизээр шууд гарч байгаа шүү CD-ийнхүүс мэдээллийн хөтөлбөрөөр гарч байгаа тийм ер нь та тэгээд энэ үзэж байгаа үзэгчдэд зориулаад нэг сайхан үг хэлэхгүй юу өвөө оо за отоо мацсан да одоо За юу гэдэг вэ? За тий. Цас мөсний орноос ирчихэж байгаа бий чинь. Тий. Цан хүрэг савсуулчихж байгаа. За. За тэгээд нэг юм ундаг байсан чи юу байла? Аа буга. Аа тий. Одоо март. Нэг тий. Эвэртэл юм унаад байдаг байсан чи одоо. За за эрх мөнд үзэгчтэй ингээд Та бүхэн хамгийн олон жил одоо ингэж насаараа шаху өвлийн өвгөн хийж олон хүүхэд багчуудыг бас олон томчуудыг ингэ баярлуулж ирсэн Монголын хамгийн анхны өвлийн өвгөнтэй та бүхнийг уулзлаа. Буруу яриад. Юу эмгтэн хүн баярлуулж ирсэн гэ юу яриад. За ингэж City News үргэлжилж байна. Сайн бацхан уу? Та бүхэнд мэдээлэл холбооны Unitel корпорацийн нийт хамт олон Эх орон төслөөр жигүүрлэн нэгэн зорилгод нэгдсэн 500 залуусынхаа нэрийн өмнөөс шинэ жилийн баярын мэндийг хүргэж сайн сайхны хүсэж өрөөё. 2010 он маань Монгол оронд олон амжилт, үл мартах төвхийг авчирсан билээ. Манай компани хувьд бүрэн холбооны үндсэн үйлчлэгчнийхээ зэрэгцээ, интернет, сансрын холбоо, кабель телевизийн зэрэг дэвшилтэт технологи суурь IPTV зэрэг үйлчлэгчнүүдтэй зөвлөлт хийх хэмжээний бүрэн компани болчлоо. Энэ бол үндэс сүргэл дэмждэг Хэрэглэгч харилцаг та бидний хамтаа амжилт яваа. Мөн өсрөнгөө хөгжлийн энэ үед Unitel корпорац ба 100% Монголын хөрөнгө оруулагчдын өмчөс шилдсэн Монголын бизнесийн ертөнцид онцлох үйл явдал болсон юм аа. Энэ бидний олд амжилт 2011 онд улам бүр батчин бэхжиж дэвшин гэдэгт итгэлтэй байна. Монголын нутаг дахь анхны төр улс хүний гүрний 2200 жил үндэсний эрх чөлөөний хувьсгалын 100 жилийн ой тохиох энэ он Unitel корпорацийн үүсгэн байгуулсан 5 жилийн ой бит бас тэмдэглэж байна. Бахархах төвхтэй, бүтээх ирээдүйтэй нийт Монголын ард түмэн та бүхэнд шинэ жилийн баярын мэнд хүргэе. Жинсэн намайг давчтай болоод